За, сайн байцгаана уу. Театрын урлагт шилдэгч, театрын урлагт өөрийнхөө гэр бүлээс театрын урлагийн зүтгэлтний уран бүтээлчдийг бэлтгэж байгаа эрхэм багш нар, эрхэм хүндэт эцэг эхчүүд, найз нөхөд, за тэгээд дээр нь Монголын урлагийн ирээдүйг дотроо тээж байгаа эрхэм оюутан залуучууд, эрхэм хүндэт үзэгчид та бүхний энэ хэгээн оройн мэндийг өөд өөд нь өргөн дэвшүүлье. За, манай курс бол дөрвийн В гэж нэрлэгддэг курс байгаа. 21 хүүхэдтэй, 21 оюутантай, 21 оюутны 6 оюутан нь найруулагч хөтөлбөрөөр суралцдаг. 15 оюутан нь жүжиглэх урлаг хөтөлбөрөөр суралцдаг. Яг өнөөдөр энд манай жүжигчний хөтөлбөрөөр суралцдаг оюутнууд маань, за тэгээд Хонгод зул гэдэг найруулагч хөтөлбөрөөр суралцдаг оюутан маань ингээд та бүхний өмнө өөрсдийнхөө хичээл зүтгэлээ гарган цаг, хүч, хөдөлмөр, сэтгэл, зүрх бүх юмаа зориулан бий болгосон уран бүтээлээ та бүхэнд танилцуулахад бэлэн болсон байна. Бидний зүгээс тун их хичээж ажилласан, хүн болгон өөрсдийгөө шавхахаас гадна шавхсаны дараах хүн болгон ямар болж хөгжих боломжтой вэ гэдэг хүртлээ сунах гэж хичээсэн шүү, бүх хүмүүс. Тийм учраас багшийн үүднээс бол их талархалтай, баяртай, таатайгаар энэхүү уран бүтээлээ та бүхний өмнө дэлгэж байгаадаа бол баяртай байна. Жүжиг гэдэг зүйл бол зөвхөн зугаацахад зориулсан зүйл биш юм. Би өөрийнхөө оюутнуудад энэ тухай ярьдаг. Зөвхөн зугаацах зорилттой зүйл бол тэр төрлийн урлагийн хийдэг зүйл байх. Жүжиг гэдэг зүйл бол дотроо асар их зүйлийг агуулдаг учраас урлаг гэдэг зүйл маань зөвхөн зугаацахаас гадна сайн сайхан руу, илүү зөв рүү, амьдралыг илүү сайхан болгох тухай зүрх сэтгэл, оюун бодол, зорилго чиглэл бүх зүйл амьдралыг илүү сайхан болгоход чиглэгдэх ёстой болов уу гэдэг өнцгөөс энэхүү жүжгийг бид бүхэн бүтээх гэж хичээлээ. Алдаа эндэгдэл байвал та бүхэн уучлж өршөөгөөрэй. Гэхдээ бид энэ тайзан дээрээс уран бүтээлч, мэргэжлийн уран бүтээлч хүмүүс үзэгчдэд юу хүргэх, яах ёстой тэр бүхнийг шавхах болно гэдгийг гайхалтай оюутнуудынхаа өмнөөс, гайхалтай хүүхдүүдийнхаа өмнөөс сэтгэл бардам хэлмээр байна. Эрхэм комиссийн, улсын шалгалтын комиссийн багш нартаа баярлалаа. Ингээд та бүхэн жүжигээ таалан болгоно уу. Та бүхэн хоол идсэн үү? Сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? Сайн байна уу? Сайн байцгаана уу? Сайн байна уу? Сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? Тун удахгүй. Энийг чамд Энийг чамд Энийг чамд Энийг чамд Энийг чамд Энийг чамд Энийг. Энийг Энийг чамд. Хүүх. Сарнай. Ямар сайхан юм бэ? Баярлалаа. Чи намайг санасан уу? Санасан санасан. Харин чи Би ямар тэнэг асуулт вэ? Чинийхээс илүү тэнэг биш байх. Чи над Моцарт унтраач. Аа? Моцарт! Ээ! Энэ чинь Гайден, Жозеф Гайден, Серенада, Моцарт биш. Уучлаарай. Энэ чамд таалагдахгүй юм уу? Таалагдчих л байна л даа. Тэгээд Хоёулаа кафе явах уу? Тий, кафе явах. Юу кафе вэ? Надад мөнгө байхгүй шүү дээ. Оо. Онгирох юм олгоо. Чи юу хүсээд байгаа? Ядуу оюутан л бай. Чи зүгээр үү? Сэтгэлээр унаад байгаа юм уу? За. Тэгвэл хоёулаа. Хоёулаа. Манайхаар явъя. Манайд одоо хэн ч байхгүй байгаа. Битгий санаа зов. Хоёулаа манайхаар явъя. Үгүй ээ. Яагаад? Яагаад гэвэл би чиний эхнэр биш. шиг дандаа хамтдаа байна. Хаа. Юугаа? Чамд ядаж кино үзэх мөнгө ч байхгүй. Харин надад ганц эрэгтэй даашинз ч байхгүй. Гэхдээ чи бид хоёрт гэрэлтэй сайхан ирээдүй байна. Чи тэр ирээдүйг төсөөлөд үз л дээ. Аз жаргалтай гэр бүл, өнөр өтгөн олуула. Зөвхөн чи бас би үргэлж хамтдаа бай. Сайхан биш гэж үү? Тэгвэл хоёулаа ирээдүй. Тэр талаар чинь ярилцъя. Тэгээд тэр хүртэл ингэ суугаад байх юм уу? Мэдэхгүй. Би ер нь яачихсан юм? Би ямар болохоор чи намайг ингэж байгаа юм? Би эрэмдэг юм уу? Эсвэл би тэнэг юм уу? Би ямар болохоор октод хүртэл намайг тоохгүй байгаа тэгвэл би яасан юм? Би яасан юм? Би ямар хүн юм? А? Чи надад хэл дээ. Би яасан юм? Чамд өөртөө итгэх итгэл байхгүй. Шулуухан хэлэхэд чи нэг тийм гүтэлгүй. Яг тийм. Чамаас нэг юм төрөлхийн азгүй байдал мэдрэгддэг байхгүй юу? Харин эмэгтэйчүүд чинь ийнхүү дургүй. Ойлгосон уу? Яагаад гэвэл тэд нар чинь өөрсдөө азгүй байдаг юм. Тийм болохоор тэд нарт аваад явах тэнхэлтэй тийм их хүн хэрэгтэй байдаг юм шүү дээ. Ойлголоо, ойлголоо. Чи гомдоод байгаа юм уу? Үгүй, би гомдоогүй. За. Чи л өөрөө бүгдийг илэн доохонгүй яриач ээ гэж гуйсан шүү дээ. За, аль вэ? Хоёулаа. Хөгжилтэй бай л даа. Гэхдээ чи надад жоохон ч гэсэн хайртай үстэй. Харин чи юу гэж бодож байна? Би юу? Би Энэ орчин үед Үйлдвэр дандаа шинэ загварын гутлыг хийсэн. Хөвгүн бидний хөлийг боддог хүмүүс байхаа больж дээ. Яа яа яа. За уучлаарай. Энд хэн сүүлч ирнэ вэ? Ёо. Энд. Хэн сүүлчийнх болохыг би мэдэхгүй. Тийм үү. Гэхдээ энэ хамгийн эхнийх нь би. Би. Энэ хамгийн эхнийх нь би байна. Аа, тийм үү. Харин миний ард хэн ч дараалан захиагүй шүү. Тийм үү. За, ашгүй. Тэгвэл би таны ад шүү. За. За. Та хоёр чинь зогсоогүй биш үү, тийм үү? Бид хоёр энд зогсож байгаа. Аа? Юу? Та хоёр зогсож байсан юм уу? Зогсож байсан. Үгүй шүү. Харин ч миний харснаар та хоёр энд хэвтэж байсан байх аа. Энэ хоёр энд хэвтчихээр бүр. За, тэгвэл та хоёр яагаад зогсож байснаа надад хэлээгүй юм. Тийм штэ. Та асуугаагүй штэ. Та зүгээр л тэнд очиод суусан. Харин бид хоёр энд байсан. Тийм биз дээ? Тийм биз дээ? За. Ямар ч байсан би таны ард ирээ. Эй, эй, эй. Хүүши. Энэ дараалан зогсно гэдэг чинь ёстой ойсго. Би бүр нэг удаа яасан гэж Яасан? хямдралтай зарагдаж байсан супер том байсан. Би тэрний төлөө 4 цагийн туршид зогссон гээд бод доо. Хүүх. Тэр супер том гэдэг чинь юу билээ? Харин тийм. Мэдэхгүй. Гэхдээ биш үү? Миний өмнөх хүн хамгийн сүүлчийнх нь аваад явцсан да. Би бас 4 цаг зогсох бас бага байна. Би нэг удаа Яасан? Италийн тенор хоолойтой дуучдын тоглолтыг нь үзэх гээд. Тэгээд би тэр тасалбарын дараалал бүхэл бүтэн 2-ын 2 хоног зогссон гэж бод доо. Тийм үү. Тий. Тэгээд авсан болов да. Үгүй аваагүй л дээ. Би уг нь эхэнд нь байсан шүү дээ. Тийм үү. Тэгээд тэр тасалбаруудыг надаа хэн авсан бол доо, тийм ээ? Мэдэхгүй. Тийм. Тэгээд л алга болчихсон. Одоо тэгэхээр таны 4 цаг бас За, бага байна. тийм байна. Хүй. Та зүгээр үү? Хүй. Та. Зүгээр үү? Харин би зүрхний хагалгаа хийх дараалал нэрээ бичүүлээд 14 сар болж байна. Манай нэг танил иргэн шил авах гээд бүр 5 жил болж байгаа шүү. Тийм үү? Тэгээд яасан юм? Өгсөн болов? Өгөөгүй л дээ. Гэхдээ өгөхгүй ч байж магадгүй гэсэн. Тийм үү? Хамгийн бүтэхгүй л байгаа цай. Өөртөө хүлцэх үгүйг ч мэдэхгүй. Ингээд л зогсоод байж байдаг. Алив? Цаа. Би нөгөө тийшээ дараалал руу явчихаад ирье. Хэрвээ өөр хүн ирэх юм бол намайг байсан гээд энд хэлчихээрэй. Ээ, чи сүүлчийн хүнийг нь ирэхээр ямар тайван яваа. За, би удахгүй. Ганцхан минут болно. Ганцхан минут шүү дээ. За. За. Байна уу? Би одоо яг орлоо. Одоо удахгүй. Одоо бүр яг орлоо. Аа, надад түлхүүр нь байгаа штэ. Би өөрөө онгойлгоод орчихлоо. За, за, найз. Та. Наад хаалгаа битгий эвдчих. Энд дараалал байна. Та тэгээд ийшээ орох гэж байгаа юм уу? Тий, би ийшээ орох гэж байна. Тэгэхээр бүр бүгдээрээ юу? Бүгдээрээ ийшээ орох гэж. Та хамгийн сүүлчийнх нь. Би та нарын ард зогсно гэдэг одоо юу л боллоо? За, гэхдээ яг уу би юмыг яаж мэдэх вэ гэд дараалал авчих юм. За би хүрээд ирсэн шүү. Байцаарай. Та бас ийшээ орох гэж байгаа юм уу тий? Тийм ээ тий. Би ийшээ орох гэж харин. Тэр бол миний ард. Гэхдээ яг уу би дараалалд зогсохоор болно шүү. Хүй, за уучлаарай. Би энд дараалал авсан байсан. Энэ хүний ард тийм ээ? Тий. Тэр энд байсан. Тий. За уучлаарай. Хүй, намайг ирэхэд энд хэн ч байгаагүй шүү. За уучлаарай. Би харин танд энд зогсож байсан гэж хэлээд байх юм. Ардаас нь ирэхийг хүлээгүйгээр дарааллаас гардаггүй шүү дээ. Юу гэнэ? Чи 50 50. Нэг хүнээр илүү дутуу байхад хэнд хамаатай юм. Та тайвшир та. Хөөе, миний дөө. Хэрвээ чамд хамаагүй юм бол эр хүн шиг зан гаргаад өөрийнхөө оронд эгчийгээ зогсоочих юм уу? Эр хүн. Аа тий. Үнэндээ бол би ч бас эр хүн яа. Тэр эр нь ч эрэлтэй. Гэхдээ хатагтай болгоны хувьд биш шүү. Та намайг ардаа байсан гэж энэ хатагтайг хэлээгүй юм шүү дээ, тийм ээ? Амжсангүй. Тэгэхээр наадах чинь намайг тоохгүй байна. За хатагтай. Би энд байсан. Намайг энд байсныг энд байгаа бүх хүмүүс гэрчилнэ. За. Тэгэхээр энэ хаалга хэзээ оноохыг мэдж байгаа хүн байна уу? Хэн мэдэх юм? Наач зааш чалаа. Тэгээ та нар чи мэдэхгүй бол яагаад энэ оочирлоод сууж байдаг билээ? Тийм шүү дээ. Би та нарыг дагаад ирсэн шүү дээ. За явах хэрэгтэй. Ямар балай юм. Ямар тийм. Хаашаа явах юм бэ? Тэ. Би хэлээ үстэй. Энэ эгч өөрөө энд зорж ирсэн. Тийм болохоор ямар нэг нэг мэдж байгаа л гэсэн үг. Тийм байна. Би эндээ үлдчихдэг билүү? Би ч бас. Та нар ч одоо юу яриад байгаа юм бэ? Эндээс явъя л даа. Энд юу ч болохгүй. Та нар өөрсдөө энэ хаалга хар л даа. Энэ хаалга чинь хаяг байхгүй. Зарлаж алга. Юу бол гэж хүлээгээд байгаа юм? Үгүй энэ хаалга чинь зүгээр л нэг хаалга биш үү? Өөрсдөө хар л даа энийг. Юу ч байхгүй. Энэ хаалга чинь хэзээ ч онгойхгүй. Энэ хүн байхгүй өөрсдөө харж байна.. Надад өчүүхэн ч зав алга. Тийм үү? Энэ миний нөхрийн утасны дугаар бас тэрний албан тушаал. Энэ надад хамаагүй. Ингэхээр би танд таалагдахгүй байна гэж юу? Уучлаарай. Би ажил дээрээ байна. Надад биш үү? Хаа ч танилуд байдаг байхгүй юу? Бүх төвш, бүх сар. Ингэж тоолж байгаа үстэй. Таны өмнөөс их баяртай байна. Уучлаарай. Өнөөдөр яг хэдэн хүнийг оруулах вэ хэлээд өгөөч. Мэдэхгүй байна. Үгүй за ядаж ойролцоогоор хэд гэдгийг хэлчих. 5 уу? 10 уу? Эсвэл бүр 15 юм уу? Хэлэхэд хэцүү байна. Эй, гэхдээ өнөөдөр нэг хүнийг биш үсттэй. Тийм. Тийм. Нэг хүнийг ч байж магадгүй. Хүлээгээрэй. Нэг хүнийг гэдэг чинь юу гэсэн үг вэ? Та хүлээж. За. Яаж байгааг нь харав уу? Харлаа. Ингэдэг байхгүй юу? Би нэг төрөөчгүй байх. Байлдаж явсан. Гэтэл ам ганц үг дуугарч амнаас нь алдуунчих гээд байдаг юм баг та. Яа вэ? Би үзүүлээд өгнө. Тэмцээ. Тэмцэх ёстой. Бүгдээрээ тэмцгээе. Юутай хэнтэй? Бүгдтэй тэмцье. Би амьдрахад саад болоод байгаа бүх зүйлтэй тэмцдэг. Би нийтийн тээвэртэй, би сан цахилгаантай, би эмч нартай, би засгийн газартай тэмцэнэ. Тэмцье. Тэмцээ, тэмцээ. Тэгээд яг тус болох юм уу? Аа, мэдэхгүй. Бидтэй тэмцье. Тэмцье! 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 Тэмцээ. Тэмцээ. Нэг л хүнийг оруулна гэвэл би яах вэ? Би чинь дөрөвдүгээрт байна. Тэгвэл надад эхлээд сайн сайхан мэдээ амланаа. Гэхдээ улам бүх зүйл дордоод байдаг. Бидний нэмэх журамгүй байдалтай хэзээ ч эвлэрч болохгүй. Тэгэх юм бол тэд нар улам давраад байдаг. Давраад бай! Давраад бай! Давраад бай! Давраад бай! Тэмцээ! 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 Ингэсээгээ энэ хүмүүс хаалгаа онгойлгох болов уу? Мэдэхгүй. Тэмцээ! Тэмцээ! Бид нар чи ер нь хаашаа яваад байна аа? Хаашаа? Тэмцээ! Хаашаа яваад байна? Тэмцээ! Тэмцээ! Цэвэр. Зогсоод байна шүү дээ. Энэ харуу тавгаатыг хоошоо. Энэ ард түмэн чинь намайг хамгаалдаг. Сайн байна уу? Сайн байна. Сайн байна. Сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? За тэгэхээр та бүгд ийшээгээ орох гэж байгаа юм байна тийм үү? Тийм. Яг тэгээд ийшээ орох гэж байна. Ойлгомжтой. Ойлгомжтой. За. Хөө хөө. За. Уучлаарай. Та тэр хадагтай гарт очоод зогсчих оо. Хадагтай харин миний ард байгаа юм. Тэгэхээр хамгийн сүүлчийнх нь тийм ээ? Тийм. Тийм. Тийш. Би юу? Тийм. Би сүүлчийнх нь юм уу? Тийм ээ. Яагаад болохгүй гэж? Яагаад болохгүй вэ гэвэл шүү дээ, тэ? Намайг энд нарийн бичиг маань хүлээж байна. Намайг машин хүлээж байна. Ажилтнууд маань бүгдээрээ л намайг хүлээж байдаг юм. Тийм болохоор би зогсож чадахгүй байгаа. Хөөш яахаараа? Яагаад зогсож болохгүй байгаа юм? Чи за өвөө юмд ч нэг юм. Зэрэг зиндаа гэж бас нэг юм байдаг байх аа. За уучлаарай. Тэгвэл энд байгаа хүмүүс бид нар хүмүүс биш үү? Тийм үү? Биш юм уу? За тайж. Бид нар чинь бүгдээрээ л адилхан хүмүүс. А тэгтээ ийм жирийн хүмүүс гэж бас нэг байгаа. Бас нэг ийм ажил хийгч хүмүүс гэж тусдаа байдаг. Ер нь бол ажлыг бол хийх хэрэгтэй. Би 14 хурал дээр 9 итгэлтэй ёстой. Тэгсэн ч гэсэн танд тийм эрх байхгүй. Охин минь. Таны хийж чадсан ганцхан зүйл бол ээжийнхээ худалдаж авч өгсөн хэдхэн банзлыг хүрсэн байсан. Тийм болохоор эрх мэдлийн талаар надтай битгий яар. Эхлээд энэ эрх мэдлийг чинь хүртэх гав яатай байх хэрэгтэй. Бай миний. Бай. Маа. Оо. Hey. Хүлээгээрэй. Та арай бидний урд дуур орох гээд байгаа юм шиг үстэй. Үгүй урд дур барууртаа биш ээ. Тусгай дараалалаар орноо л гэж бодож байгаа. Тэгээд тэр тусгай дараалал чинь хэнээс эхлэх юм? Тийм. Надаас. Ганцхан танаас уу? Ганцхан надаас. Юу яриад байгаа юм бэ? Хош. Харин одоо чи миний хэлэхийг сонс. Чи сүүлдэж ирсэн болохоор сүүлд нь зогс. Чиний шиг дараа бид чи хамаагүй шүү. Маа. Их л ухаангүй юм ярьж байна даа. За юуны өмнө эхлээд энэ нийгмээ бодох хэрэгтэй байдаг. Үгүй. Хүнээ бодох ёстой байдгийг. Хүнээ бодох ёстой. Хүнээ. Үгүй шүү дээ. Та нар хоороо бид нар тэгээд хэний төлөө ажилладаг юм бэ? Хүний төлөө. Зөвхөн хүний төлөө ажилладаг. Бид нар хүний төлөө ган хайлуулж. Тэр ганаараа зуух. Тэгээд тэрэнд ширэм хайлуулдаг. Бид нар хичнээн олон зуух цахилгаан станц барихаар болно. Төдий чинээгээрээ улам их ган цахилгаан хэрэг болно гэсэн үг. Тэгэхээр эдийн засгийн амжилттай өөрчлөлтүүдийг үл харгалзахгүй бид нарт тулгарах саад бэрхшээл татвар үнэ ханш улам өсөөд байна гэсэн үг шүү дээ. Гэхдээ хүн болгон одоохондоо завгүй байна. Зөв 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 зөв. За уучлаарай. Тэгвэл бид нар хэзээ сайхан амьдрах юм? Тийм шүү дээ. Хэзээ сайхан амьдрах юм? Хэзээ. Хамгийн эхлээд эдийн засгаа. Эдийн засгаа. Дараа нь үйлдвэрлэлээ сэргээ. Бай. Бай. Тэгээд ой молоо тайрна. Газрын тосоо зарчихна. Байгалийн бүх баялгаа авч. Тэгээд бид нар чинь ийм жижигхэн асуудлуудыг шийднэ гэсэн. Тухайлбал хүн болгоны асуудлуудыг шийднэ гэсэн үг шүү дээ. Охин минь. Учраа мэдэхгүй охидууд надаас хагас цагийн өмнө ирчихсэн болохоор гээд би энэ дараалал чинь зогсож чадахгүй байгаа юм. Бусдаас илүү өндөр эрх мэдэл гавьяа гэж байдаг. Тийм шүү дээ. Бид нар чинь ямар зах дээр эсвэл ширэнгийн ой байгаа вэ? Аливаа зүйлийн эхэнд байх эрхийг чинь сохор тохиолдолд биш. Харин гавьяагаар тодорхойлох ёстой. Тийм ээ. Харин бид нар залуучууд яах юм болж байна? Та нар хамгийн сүүлчийнх нь амьдралаа ч эхлээгүй. Байх ёстой байрыг нь зааж өгөх хэрэгтэй байдаг байхгүй юу? Тийм байна. Та нар чинь л өөрсдөө жагсаал тоглоом дээр залуучууд бидний ирээдүй гэж хаширгаад байдаг үсттэй. Би нэг л зүйлийг мэднэ. Тэр гавьяаныхаа шагналыг тэндээ тэр ажил дээрээ эсвэл тэр гэр орондоо эдэлцгээ. Харин энэ бол гудамж. Гудамжинд бүх хүмүүс эрх тэрс эрхтэй байдаг. Хөөрхий дүү. Тэгвэл одоо хэдүүлээ шууд жагсаалаа гаргачих уу? А тийм. Би ч. Гадаа та надаа юу бичээд байна? Даргынхаа. Яахав? Яаж байна чи? А? Чи яаж байгаа чи? Ой! Та нар чинь арай давраад байгаа юм биш үү? Бид жараахайнууд, авгалдайнууд бий. Та нар өмнө нь хэзээ ч юм эрх баригчтай нүүр учирч байгаагүй бол доо. Тийм болохоор энэ чинээс зайл. Та нар чинь Зайлаа! Ямар ч юм би эхнийхээ үгүй шүү. Би Би эхнийх гэнэ. Та нар энд эхнийх нь. Үгүй. Би энд эхнийх нь. Та 5 минутын өмнө энд ирсэн байж болно. Гэхдээ би энд ирэхэд 70 жилийн өмнө ирсэн. Наад түрүүхэн нэг л нас гавьяа гэж хэлээд байсан байх аа. Тэгвэл надаас өөр хэн энд эхнийх нь байна гэж. Хэн энд эхнийх нь гэж. Намайг та нарын насан дээр байхад одоохон тайвшрал муу байна. Гэхдээ бид гэрэлтэй сайхан ирээдүй байна гэж хэлдэг байсан. Хүн бүгд л. Би ирээдүйгээ хүлээсэн. Би бүхий л насаараа хүлээсэн. Хүлээгээд ч зогсоогүй. Би бодит амьдралаа болгож бүтээн байгуулсан. 20 жил, 10 жил, 5 жил, 1 жил, 1 сар. Тун удахгүй. Ердөө сүүлжийн угсгий, сүүлийн угсгий. Ингээд л бид нар бүгдээрээ зүтгээ, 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 зүтгээ. Зүтгэсний эцэст бид амьдралыг анх төсөөлж байснаас шал өөрөөр амьдарч байгаа юм байна гэдгийг л бүр 50 гарчихсан хойно ухаардаг юм даа. Одоо бол бид бүгдээрээ л хогшаа гэд үзэцгээдэг болчихсон. Би өглөө болгон бэрийнхээ нүднээс энэ хөгш үхдэггүй юм байх даа гэдэг бодлыг л уншдаг юм даа. Ай. Гэхдээ бид нар амьд байна. Би амьд байна. Та нарт бол ирээдүй байгаа. Надад бол байхгүй. Надад байгаа ч үгүй. Тийм болохоор надад дараа гэж байхгүй. Би эхнийх нь болно. Би эхнийх нь. Бид таны насыг болон гавьяаг хүндэтгэж байна л даа. Гэхдээ танд энэ дараалал зогсох яг ямар хэрэг байгаа юм бэ? Тэгээ. Эхнийх нь бол тэгээ тэглээ гээд танд хэр удаан аз жаргал авчрах юм? Хэдэн сар? Хэдэн жил? Харин миний өмнө бүхэл бүтэн амьдрал байна. Та нар надаас юу хүсээд байгаа юм бэ? Хөдөлмөр, шударга байдлыг үү? Миний эцэг эх шударгаар хөдөлмөрлөсөн. Гэхдээ тэд нарт юу ч байхгүй штэ. Шударга байсныхаа төлөө ядуу байх ёстой гэж үү?. Тэгээд надад сайхан амьдрал ирэхгүй гэж үү? Би тэр эмэгтэй шиг болно гэж үү? Үгүй ээ. Үгүй. Би энэ үлгэрийг чинь хандлаа сонссон. Бүр сургуульд байхасаа сонссон. Гэхдээ хүнд чинь бас аз жаргал, зугаа цэнгэл, залуу нас гэж байх ёстой үстэй. Тийм болохоор өнөөдөр би эхнэр би Хараач хөдөлгөөгүй. Чи энэ амьдралаас юу ч амсаагүй. Хэдийнэ бүгдийг авахыг хүсч байдаг. Тэр чинь болдоггүй. Бүтдэггүй. Би энэ яваа насандаа юу ч хоримтлуулж чадсангүй. Би юу ч олж долоосонгүй. Харин одоо би цөхөрч байна. Бүх юм яагаад ийм хэцүү байдаг юм бол? Яагаад амьдрахад ийм хэцүү? Ядаргаатай байдаг юм бол оо? Энэ мөнгөө тоолоод их болохоор нь биш шүү дээ. Бага болохоор нь үхтлээ тоолж байгаа. Хэдхэн бор юм болох гэж би махаа идэж байна. Би бусад бүх эмэгтэйчүүдийн адилхан насан туршдаа ядарлаа. Би өөрийгөө яг морь шиг ядарсан гэмээр байна. Магадгүй тэрнээс ч долоон дор байх. Тэр над шиг нийтийг унааж хагацалдахгүй. Дэлгүүр лүү гүйхгүй. Хүүхдүүдээ сургуульд байшинд хүргэж цагаан хэрэглэл эндүүддэггүй. Тэрнээс гэр бүл нь дүүжлэгддэггүй ба. Нөхөртөө зодуулна гэдгийг хэзээ ч үзэхгүй байх. Морь зогсоогоороо үдэж чаддаг бол харин би чадахгүй. Би чинь нэртэй. Гаргуусаг очих эрхгүй хүн. Тийм болохоор би энд эхнийх нь байх ёстой. Би энд эхнийх нь байх ёстой. Харин би бол хор найруулагч. Надад бүх юм байгаа л даа. Гэхдээ би зүгээр л хандгүй юм. Надад бүх төрлийн банк, бүх төрлийн байгууллага, тэр ч байтугай бүр хороо хэлтэс хүртэл өөрийн гэсэн хүмүүс байдаг. Би театрт дургүй. Гэхдээ би театрын бүх тоглолтуудыг үздэг. Надад ном унших зав байхгүй. Гэхдээ миний шүүгэнд зохиолчдын бэлэглэсэн номнууд дүүрэн байдаг. Нэг үгээр хэлэхэд надад хүний аз жаргалд хэрэгтэй бүх зүйл байгаа. Харин ганцхан тэр аз жаргал гэдэг зүйл чинь л алга. Яагаад гэвэл энэ хүмүүс бүгд надаас өөрсдөдөө л хэрэгтэй ямар нэгэн зүйлийг миний нүд рүү аврал эргэн ширтдэг мөртлөө бүгд дотроо намайг үзэн яддаг. Тийм болохоор л би тэр хүмүүст яг адилхан хариуг нь барьдаг. Өнөөдөр зөвхөн би л эхнийх нь байх ёстой. Зөвхөн би л. Та бүхний ярьж байгаа чинь үнэхээр сэтгэл хөдлөсөн утга уянгийн халилтай болж байна. Гэхдээ бид нар. Танилцах үзэсгэлэн дээр биш шүү дээ. Ажилдаа орохгүй юм уу? Тэгвэл хэдүүлээ зарим нэгэн дүгнэлтийг гаргацгаая. Бас ямар дүгнэлт вэ? Нэгдүгээр гэвэл та бүхний дарааллыг өөрчилнө. Би зөвшөөрөхгүй. Хоёрдугаарт та туурай. Ингэх шаардлагатай. Бид нар сая аль хэдийн жагсаалтыг шинээр тогтооно гэж төлөвлөчихсөн биз дээ. Өвөө та бид нарыг дэмжилтэй. Та одоо гуравдугаарт байна. Харин дараа нь хэддэх нь болохоо мэдэж байна уу? Хэн тэгж шийдсэн юм? Санал хураахыг би шаардаж байна. Хурдны байраа хадгалж үлдмээр байгаа хүмүүс байвал гараа өргө. Татгалзаж байгаа хүн байна уу? Байна. Тэгэхээр 3-9-1 өмнөх байраа хадгалж үлдэхээр боллоо. Үгүй шүү. Наад санал хураалтанд чинь би оролцоогүй болохоор наадахыг чинь хүлээж авахгүй. Наадах чинь чиний л асуудал. Та бүр энд зогсохгүй ч байж болно штэ. Тийм үү? За би л энэ зөнсөн өгөр өвгөний шийдвэрийг хүлээж авахгүй. Ухаа. Ахтайгаа нэг зарлалтаад үзмээр байна уу? Би иргэний шүүхэд очиод гомдол мэдүүлэхэд чи яаж чадах юм? Яаж чадах юм? Та гомдлоо гаргаа. Тэд чинь байж штэ. Миний тайлууд дүүрэн байгаа байхгүй юу? Чиний наад гомдлыг чинь байж штэ. Шүлсээ хаядаг савндаа л хийж гэж би. Бох! Яасан олон танилтай хүн бэ? Чиний танил чинь тэгээд хаа сайгүй ингээд сууж байдаг хэрэг үү? Тийм штэ. Бүр хаа сайгүй байгаа. Бензин колонкод хүртэл байгаа гэж бид. Салхиа болиарай хүүхэн. Би бүр чамайг мэдсэн юм аа. Чи шууд албаны хаалганы хажуугаар явж харагдсан. Энд яг тэгж харагдсан. Чи та нар шиг хүмүүс уцтын яриагаа л дэмжиж дээшлээд байдаг. Яасан? Чи 1 кг алт зүүчихээр өөрөө бүгдийг болгож болсон гэж боддог юм аа? Хөө! Муу азгүй олон төрөгч минь. Энд би биш. Харин чи юунаас шүн авах юм бэ? Би энд зөвхөн шинэ журмыг л тогтоосон. Шинэ журмыг! Би мэднэ та нарын тэр шинэ журмыг чинь дандаа адгийн лөөрч 8 жил ялдаг биз дээ. Тийм дээ. Тэд нар бид нарыг хөөтөө тогоо шиг хүмүүж хайжсан. Яг тийм. Шатаачтай билээ дээ. Шатаа хаях хэрэгтэй. Энэ хүмүүс чинь дасгал хиймээр байна. Хүмүүс чамаас юм асуугаад байна. Дуугараач. Би тодорхой хариулт хэлж чадахгүй байна. Яагаад? Дуугараач. Өдний хоолны дараа ч байж магадгүй. Тэгвэл би нөгөө дараалал руу явчихаад ирье.. Царайлаад сууж болохгүй. Аимшигтай хүмүүстэй эргэлдэж байдаг. Тэгээд тийм бол эндээс явъя. Ойлгож байна уу? Чи намайг ойлгож байна уу? Эндээс явъя. Яа! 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 Чи дандаа тэмцэлгүй ухрахыг л боддог. Чамайг өөрийгөө хамгаалж чаддаггүйг чинь би мэднэ. Гэхдээ чи намайг ч хамгаалж чадахгүй байгаа зү. Хамгаалагч найдвартай түшиг тулгуур минь. Тийм байж бас одууд өөрийгөө тоохгүй байгаад гайхаад байгаа даа. Ингэж ярьж яах гэсэн? Яагаад гэвэл би энэ бүхнээс залхаж байна. Энэ хүмүүс бүгд л надаас насаар илүү өөртөө итгэлтэй туршлагатай. Харин надад ганцаарханд маань хэцүү. Тэгээд тийм бол эндээс явъя л даа. Би гуйж чинь чамаас эндээс явъя. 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 Чи сайхан амьдрахыг хүсэж байна уу? Сайхан амьдралыг. Тийм ээ. Би хүсэж байна. Тийм бол ойлголттой. Бага хүсэж илүү тэмцэх хэрэгтэй. Тэмцэх. Би өнөөдөр үүнийг амьдралдаа хэзээ ч байгаагүйгээр тийм сайн ойлголоо. Шаардлагатай бол бууцыг хэрэгтэй. Шаардлагатай бол хатуу. Шаардлагатай бол маш том буулт хийх хэрэгтэй. Хүний амьдралд үнэгүй зүйл гэж байдаггүй. Хэрвээ авахыг хүсэж байвал өгч сурах хэрэгтэй. Юу? Би ойлгохгүй. Юу яриад байгаа юм бэ? Мэдэхгүй, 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 мэдэхгүй. Гэхдээ би зорьсондоо хүрмээр байна. Яаж гэдгийг нь мэдэхгүй л дээ. Гэхдээ л зорьсондоо хүрмээр байна. Эсвэл чи намайг тэр олон цүнх барьсан адсах шиг ааштай авгай шиг болоосай гэж хүсээд байгаа мó? Тэгээд чи тэр бөөн алс толд дурдан болсон хадагтай шиг болмоор юм уу? Яагаад болохгүй гэж тэр амьдрч чадаж байна. Бас амьдрахын тулд хатуу шийдсэн байна. Харин увайгүй зангийнх нь хувьд тэрийг заавал дуурайх албагүй л дээ. Харин чи бол зүгээр дэргэд зогсчихоод энийгээ бас хайр дурлал гэж бодоод байгаа мó? Намайг өсгөөс өдийг хүртэл сайн хүн бол гэж сургасан юм. Одоо цагт хүн болгон л сайхан сэтгэлийн тухай, тус ч линжин сэтгэлийн тухай ярьдаг болчих. Тийм ээ. Хэрвээ чи сайхан сэтгэлтэй бол тэр чинь бусад хүмүүст ашигтай болохоос чамд өөрт чинь гайл болдог. Гэхдээ та нарын тэр хүсээд байдаг хүсэл зорилго чинь алдар нэрийг олох, эрх ашигыг хүртэх мөнгө, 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 мөнгө л байдаг биз дээ. Чи чинь ярьж чаддаг юм байна штэ. Гэхдээ хүний амьдрал зөвхөн мөнгө хангалттай байдаггүй. Надад тусламж хэрэгтэй байна. Чи надад туслах уу? Би сайн мэдэхгүй. Мэдэхгүй. Тийм үү үгүй юу? Тийм үү үгүй юу? Үгүй. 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 Чи өөрийнхөө хэн гэдгийг мэдэх үү? Чи бол адхийн новш, хүний оронцог. Дахиад надад хүрэх гээд үзээрэй. Яг одоо эндээс зайл. Зайлаач. Бай бай бай. Зүгээр дээ. Тэр асуудал чинь шийдчихсэн. Би тэр бүх мөнгө төгрөгийг чинь таны Швейцар дахь данс руу шилжүүлчихсэн байгаа. <laughs> Харин тий. Битгий санаа зовоо. Тий. Яах вэ, тэр дараа дараагийн ажлууд дээр би та нартай бүгдэнтэй чинь хамтарч ажиллах болно. <laughs> Гайхалтай. Цаагуур чинь сонин сайхан юу байна даа? Юу ч хамаагүй. Тантай түрүүнээс хойш нэг хаалганы дэргэд зогсож байж танилцах ч боломж олдсонгүй. Чи бид хоёрт танилцах зайлшгүй шаардлага байгаа гэж бодож байна уу? Танилуд хэзээ ч илүүдэхгүй штэ. Чамд бол магадгүй л дээ. Гэхдээ надад ийм илүү танилуд хэрэг болдоггүй юм. Уучлаарай. Бид нэг хаалганы дэргэд зогсож байж яагаад бие биедээ тусдын болж болохгүй гэж? Та сая бид бие биенээ гэж хэлсэн үү? Хулган ч арсланд тусдын болж чаддаг юм штэ. Би ийм дэрэгч амьтдгүйгээр болчихдог юм. Үгүй ээ. Би танд зөвхөн өөрийнхөө тус тэмийг л санал болгох юм. За охин минь. Надад нарийн бичгийн дарга байгаа. Яана! Дүү охин ч ёстой цагаа тэрийг өрөхгүй байх шүү. Алив энэ нааш явлаа. Наашаа. Чи энд юу хийж байгаа? Яваач! Би чамд садаа болгох. Наашаа хараарай. Наашаа хараарай миний дөө. Хөөй, хөөй. За, тэгэхээр та бид хоёр холбоотон болсон дээр юм шиг бодогдохгүй байна. Ямар холбоо? Хүмүүст өт хорхоонуудын эсрэг холбоо. За, уучлаарай. Энэ хүмүүс өт хорхойны эсрэг холбооны ач холбогдлыг би сайн олж харахгүй байх чинь. Жишээлбэл та одоо өөрийнхөө оффист биш, харин гудамжинд байна. Тэгэхээр та энд өөрийнхөө эрх мэдэл, албан тушаалаа зүгээр л мартчих. Та энэ жирийн нэгэн хүмүүсийн дэргэд байгаа энгийн нэгэн хүн болчихоор байна шүү дээ. Тэгэхээр энэ аймшигтай хүмүүс таныг амархан залгичихаж ч магадгүй шүү дээ. Хэн? Хэзээ үхэх нь мэддэхгүй тэр хөгшин өвгөн үү? Эсвэл тэр тэнэг охин юм уу? Ачаагаа дааж ядсан илжиг шиг тэр авгай юу? Тэд нар чинь ер нь яг хэн юм бэ? Аа? Би яг хэн билээ дээ? Та юу? Та бол зүгээр л нэг цээжин дэлдэгч юм байна. За, чи бол жинхэнэ хожуу агч. Хөө, үгүй ээ. Би чинь хор найруулагч байхгүй юу? Би хүмүүсийг зүгээр л хайрладаггүй юм. Харин чиний хувьд хүмүүс гэж бүр байдаггүй байна. Надад энэ хүмүүсийн чинь сэтгэл санааг нь судлаад байж цаг зав байдаггүй юм. Надад бол зөвхөн ажил гүйцэтгэх л гэсэн. Тийм үү? Тэгэхээр бид нар чинь зүгээр л нэг ажлын хар наал гэсэн үг үү? Тийм. Ялгаа байхгүй, гэхдээ би ч гэсэн их ажилладаг юм. Тэгээд яасан? Ажиллах тусам чинь идэх хүсэл чинь улам л их төрөөд байгаа зү. Чи мөрөөдөлд хэмжээ хязгаар байдаг гэж бодоод байгаа юм уу? Мөрөөдөл, мөрөөдөл, мөрөөдөл гэнэ. Шунал, шунал штэ наадах чинь шунал. Тэгэхээр чи надтай холбоотон болох юм уу үгүй юм уу? Чамтай холбоотон болохгүй заа юу? Гайхалтай. Би чамтай чамгүй болчихноо. Чи өөрийнхөө нууц сүлжээндээ найдаад байгаа юм уу? Тийм. Чи арай мөнгөндөө найдаад байгаа биш үсттэй. Би чамд нэг зүйлийг сануулчих. Миний мөнгө намайг хэзээ ч хөөдөж байгаагүй юм заа юу? Тийм үү? Харин намайг нууц сүлжээнүүд маань хэзээ ч хуурч байгаагүй юм. Харцгаая. Харин. Чи хараал эзэн энэ зохион байгуулагчийнхаа. Хаалгыг нь нүдэж байгаад гаргаад ирээч. Ой. Хаа. Ой, ой, ой. Дараа, дараа. Би оролдоод үзэх үү? Миний өрөөнд хэн вэ? Тун таатай бай. Би ийшээгээ орох хэрэгтэй байна. Харамсалтай нь манайх онгойг болоогүй байна. Гэтэ танаа чинь удахгүй онгойддог юм байгаа зү. Эйс нь бүгдийг л оруулдаг. Бүгдийг юм үү? Тийм ээ. Манайх хүчин чадлынхаа хэмжээгээр болдог л доо. За, тэгвэл танай тэр хүчин чадал чинь хэр их юм бэ? Аль болох их байхыг л хүсэж байна. Хөөе! Би чамд нэг зүйлийг сануулчих юм. Намайг хамгийн түрүүнд оруулах ёстой шүү. Дарааллын асуудлыг дараалал өөрөө шийддэг. Давтаад хэлчихье. Би тусгай эрхтэй хүн шүү. Гайхамшигтай. Алив. Амьд байгаа дэрийг хаалгаа тайл. Онгойлгооч! Аа! Бид нөхцөл байдлыг ингэж эргэж болно гэж дандаа тооцдог л доо. Тэр сүгэ бас тэр ялгантайгаа эдээс зайл гэж хэл. Уучлаарай. Би танаас юм асууж болох уу? Би сонсож байна. Би яаж эхлэхээ мэдэхгүй байна л даа. Тэгээд бас биднийг хүмүүс хараад байна. Тийм болохоор би ийшээ ормоор байна. Та намайг оруулаач. Би танд өөрийгөө санал болгож байна. Намайг нэг цагаар, нэг өдрөөр, нэг шөнөөр бүх насаараа ч байсан хамаагүй. Би ийшээ ормоор байна. Хэрвээ та эрэгтэй хүн мөн л юм бол намайг оруулчих. Хэрвээ та эрэгтэй хүн мөн л юм бол Би эрэгтэй хүн биш. Хонгорсон. За. Энд юу болоод байна? Та санаа зовох хэрэггүй. Та бидэнд хоёр утгагүйгээр хариулах. Нэгдүгээрт, энэ хаалга чинь хэзээ онгойх вэ? Хоёрдугаарт, биднийг ямар дарааллаар оруулах юм? Гуравдугаарт, өнөөдөр хэдэн хүнийг оруулах юм бэ? Үгүй тэгээ бидэнд ямар ямар хөнгөлөлтүүдийг эдлүүлэх вэ? Уучлаарай. Манайх онгойх болоогүй. Үгүй шүү, ямар ч уучлаарай байхгүй. Та тэнийг хар. Би тахир дутуу хүний хувьд ямар ч дараалал зогсох ёсгүй. Энэ тохиолдолд бид хоёртой ярих яриагаа тасалж байна. Үгүй шүү. Та бидний гомдлыг сонсох ёстой. Тийм шүү дээ. Сонсох ёстой. Хэзээ онгойх. Хэзээ онгойх юм хэлээд өг. Хариулаач. Хэлээд өглөө. Та нар чи яах гээд байгаа юм бэ? Юу? Харин Би тодорхой хариулт хэлж чадахгүй байна. Тун удахгүй бүх зүйл тодорхой болох болно. Удахгүй гэдэг чинь хэзээ. Тун удахгүй. Яг хэзээ юу? Тун удахгүй гэдэг чинь юу юм? Тун удахгүй гэдэг чинь хэзээ гэсэн үг юм бэ? Дугаараа! Удахгүй гэсэн бол удахгүй. Тэр хайж чаваа. Тэр хайж чаваа. Байхгүй болчихлоо. Хэн ялах? Би нөгөө дараалал руугаа явлаа. Тайвшрахын тулд энэнээ суух уу? Энэнээ суух юм байна уу? Дураараа болцгоо. Тун удахгүй. Тун удахгүй. Ганц л хүнийг оруулна. Харин бид нар тав улаан байгаад байх юм. Ямар хүмүүс гэж ийм байдаг байна. Тэд нар хүмүүс гэж үү? Тэд нар хүмүүс гэж үү? Та зүгээр үү? Эсвэл тэндэх дарааллаасаа хоцорчихсон юм уу? Тэр хүмүүс чинь намайг цодчихлоо. Цодчихлоо. Толгой өвдөөд. Толгой өвдөөд штэ. Мә. Та эм уучих. Гурвыг давхарлаад уучих. Дорхноо зүгээр болчихно. Баярлалаа. Зүгээр болчихлоо. Эмэгтэйчүүд бид нар чинь нэг нэгэндээ туслаж байх ёстой шүү дээ. Хаа сайгүй биднийг хавчиж шахаад байна. Чамайг яг хавч шахаж хардаач. Өвөө. Одоо та гэр лүүгээ явсан дээр юм шүү. Тэртээ тэргүй энд танд юу ч хүртээхгүй байх. Битгий надад заагаад байгаарай. Би заагаагүй дээ. Би зүгээр л зөвлөж байна. Танд юу ч хүртээлгүй. Тийм биз дээ? Та эндээс яв.. газрын дараалал авах болчихсон биз дээ. Чамд бухимсах иш алга уу? Харин танаас тэгэж асуумаар байна. Чи бид нарт амьдрах боломж олгоод тооч. Тийм шүү дээ. Яагаад гэртээ зүгээр байж чаддаггүй? Чамд тэртээ тэргүй. Юу ч хүртээгүй шүү. Та нар чинь яагаад байгаа юм бэ? Би хуцгаач байна даа. Би байрнаасаа хөдлөхгүй. Хэмээ ярьж байгаа дээр эндээс зайл. Бид нар чамайг урдуур оруулахгүй. Тоглоом хийхээ больцгоо. Чи энийг хар. Энийг хар. Би түрүүлж очихоор та нарт гар баснаа. Алив харин тэгвэл би энийг чинь хараатгах. Энэ чинь бүр хүчингүй байж штэ. Хугацаа нь дуусчихсан юм. Хүчингүй гэж чи юу яриад байна? Би зүрх муутай хаатхаа болж. Тэгвэл та яах юм? Зүрхний шигдээс унах юм тийм үү? Цус гаралт болоод өгөөч дээ. Шигдээс болоод өгөөч. Та нар чинь яаж байгаа юм бэ? Та нар хүн мөн үү? Чи зүгээр л наадах тэр хүн. Та одоо 6 дахь биш. Харин 5 дахь болсон шүү. Би эхнийх. Тийм ээ, тийм. Та эхнийх нь, харин би хоёр дахь. Би танд туслая. Би танд туслая. Болж бай. Надад бүр төлөвлөгөө байгаа шүү. Тэгвэл хамгийн аймшигтай өрсөлдөгч болсон. Түрүүлж эхлэх хэрэгтэй шүү. Хамгийн аймшигтай өрсөлдөгч болсон. Надад тусалсанд баярлалаа. Би танд санал болгоод л байсан шүү дээ. Харин та татгалзаад байсан. Харин одоо эмэгтэйн учрыг олох цаг нь болсон гэж би бодож байна. Би тэр нь 3 давхар нойрны мөхч гэсэн. Би чамайг дутуу үнэлсэн байх шүү. Одоо хоёулаа холбоотон болов уу? Та би Болъё. Гэхдээ танд энд дараалан зогсох ямар хэрэг байгаа юм бэ? Танд бүхий л зүйл байгаа штэ. Албан тушаал, эрх мэдэл, мөнгө. Ой! Тэр чинь хүнд үргэлж бага санагдаад байдгийг. Ойлголоо. Ойлгосон уу? Ойлголоо. Тийм болохоор эндээс зайл. Ойлголоо. Амьд байгаа дээрээ эндээс зайл. Эргээд харчих уу? Чи ямар мундаг юм бэ? Харсан уу? Харсан. Тэр ямар аймшигтай байсан гэж. Яг л мангас. Харсан биз? Одоо хоёулаа эхнийх нь. Бид эхнийх нь. Эхнийх нь. Тийм ээ, эхнийх нь. Би дээ. Үгүй. Би эхнийх нь. Чи тоглоод байгаа юм уу? Яагаад тоглоом гэж? Хамгийн эхлээд би энд ирсэн. Гартаа баглаа цэцэгтэй. Тэгээд би чамайг хангалттай удаан хүлээсэн. Бүр ийм халуун цэцэг маань хүртэл муудчихвээ гэж би айсангийн оддоо. Яг гэж. Яагаад гэвэл би тэр цэцгийг сүүлийнхээ мөнгөөр авсан юм. Би чамайг ирэхгүй байх гэж бодсон. Гэхдээ чи ирсэн. Харин хоёрдугаарт. Тэгээд чи эхнийх нь бол. Харин надад битгий ойртоорой. Тийм ээ. Би эхнийх нь бол. Гэхдээ би арга хэмжээ. Чи ямар арга хэмжээ яриад байгаа юм бэ? Одоо хоёулаа эхнийх нь шүү дээ. Үгүй. Чи эрэгтэй зохион байгуулагч хэнтэй ч байж болно. Гэхдээ надтай бол биш. Яагаад гэж би чиний хос биш шүү дээ. Би бүтэлгүй. Тийм болохоор би чиний талаар арга хэмжээ авна. Чи ямар арга хэмжээ яриад байгаа юм бэ? Би чиний ээлдэхээр бусдад санал болгодог юмаа хэр нарийн чадах мэднэ. Хүндэлтэй хүн бие. Ингэж биш шүү дээ. Намайг тавь. Яасан? Чи энийг мянган удаа төсөөлсөн биз дээ. Үүний эрэгтэй юм чи 1001 дахь удаадаа болсон гэж тооцъё. Намайг тавь. Чи. Чи Моцарт билүү? Тэгвэл энэ Моцартаа сонс. Зүгээр битгий. Намайг тавиач. Дуугараа. Намайг. Намайг тавиач. Намайг тавиач. Би эхнийх нь. Би түрүүчинд ирсэн юм аа. Та намайг оруулаач. Би энд байсан. Би түрүүчинд ирсэн шүү дээ. Би ийшээ орох ёстой. Та намайг оруулаач. Би эхнийх нь байсан юм аа. Та намайг оруулаач. Би танаас гуйж байна. Та намайг сонсож байна уу? Би эхнийх. Хой! Та намайг сонсож байна уу? Би эхнийх нь шүү дээ. Та намайг оруулаач. Би танаас гуйж байна. Үгүй. Би эхнийх. Та намайг сонсож байна уу? Би эхнийх. Та намайг оруулаач. Би танаас гуйж байна. Та намайг оруулаач. Би эхнийх, би энд ирсэн. Би түрүүчинд ирсэн шүү дээ. Та намайг оруулаач. Та намайг сонсож байна уу? Би эхнийх шүү дээ.. Эхнэр. Би эхнэр. Би түрүүлж ирсэн. Тэгэхээр би бол миний ах. Би эхнэр бол. Би эхнэр. Би түрүүлж байгаа. Миний ах. Би түрүүлж ирсэн. Та намайг сонсож байна уу? Би танаас гуйж байна. Намайг сонсож байна уу? Би эхнэр шүү дээ. Би зөвхөн би эхнэр. Энэ хүмүүс миний ардаас ирсэн. Би энд байсан. Би түрүүлж ирсэн. Би эхнэр шүү дээ. Би танаас гуйж байна. Би түрүүлж ирсэн. Би За тэр сургуулийн найруулагч Монгол премийн түмэн бүсийг дипломын хоёр дахь уран бүтээл болох зохиолч Валентин Красногоровын Иважингийн хаалт сэтгэхүйн драмын жүжиг. Дүрүүдэд нарийн дүрд Эрдэнэбаатарын Ануужин. Жолоочийн дүрд Нусандонзогийн Хишигбат. Зохион байгуулагчийн дүрд Баярбарлагийн Тулубат. Эрэгтэй дүрд Цогтбаатарын Төр. Хадагтай дүрд Баасанхүүгийн Мөнхсаран. Эмэгтэй дүрд Эрдэнийн Нандинзаяа. Хүүхний дүрд Батбаатарын Мөнхцэлмэг. Бүсгүй дүрд Наранчугын Дэлгэрмаа. Залуугийн дүрд Мягмарсүрэнгийн Мөнхжавхлан. Нүүр хөргөгч даваалагчийн сүжиг Буугэрэл Батбаатарын Буугантуяа, Сулуун Эрдэнийн Ганочир, Хөгжин шууд Эрдэнэбаатарын Цэрэгмаа, Эрхэм найруулагч соёлын тэргүүний ажилтан Түгшжаргалын Нарандэлгэр, Энхбаатарын Энхчин, Тайз хомсны зураач, Тайз нийтийн зураачийн хоёрдугаар курсын оюутан, Мямдоржийн Пүрэнбаатар, Хачинбатын Буянжаргал, Дашдаваагийн Буянжаргал, Баянжаргал, Баасангэрлийн Уугангэрэл. Туслах найруулагч Лувсанданзангийн Хишигбат. Диваажингийн хаалга жүжигийн ерөнхий найруулагч Буянтөгсийн Хонгорзул. Мэргэжлийн багш Тайз төрлийн зураач хөтөлбөрийн багш Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Бадрагчийн Одсүрэн. Тайзны ярианы багш Монгол Улсын ардын багш Монгол Улсын гавьяат жүжигчин Лувсангомбын Чамин чулуун. Зөвлөх багш Монгол Улсын ардын жүжигчин Жагдамбын Тамхүү. Амийн бичсэн багш Ялалтын Билгүүнсар. Бид бүхний жүжигийг таалан сонирхсон оюунлаг үзэгчдэд баярлалаа. Дөрвийн Векүс. Дараа дараагийн дипломын уран бүтээлүүдээр эргэн уулзацгаая.